ଅସମାନ ଆରମ୍ଭ ବତ କରୁଛନ୍ତି ଆରେ ଯାହା ଅଧରେମିତି କରିକି ଅଧରେ ସାହା କ'ଣ କରୁଛେ ନୁ ଥା ଯାହା ତେନ୍ତେ କହିତ ନିଶ୍ଚିତ ଉଲାନ ବତର ତସ ଅତସ୍ତା ନୁଚଲିକେ ଦିଲ୍କି ମଙ୍ଗଲ ଛୋଟ ଅନଲାଇନ୍ ରାଜ ସଲ ବକ୍ସ ବାଗା ମା ତେକାର ୟୁନି ମୁଁ ତେନ୍ତେ ତୁର୍ସୁଦିନ ବାଇଲି ମିନ୍ଦେ କୁନ୍ତି କୋରିକି ଯାଇନ ହୁ ସାହା ହୋତ ମାନ ରାଜ ଗୋର ତେମଜୋଲା ତେନି ବାଇର ତେର ବାଇର ନେମ ଯା ତେନି ହମଗାସ ଖାୟର ତଖାନ ଓହଁ ବାଇର ଅଲଂ ହୁ ଅହଁ ଗୁରବାସନା ତେନ୍ତେ ସେରୁଲା ନୁଚଲିକେ ଦିଲ୍କି ସମ୍ବନା Элгээс өмтөрлөгийн тандаа дамжуулж өгөх гэсэн та хүлээн сонсох боломжтой байна уу? За тэгвэл дамжуулж өгье. Юу нэмэр хандаа энэ хүн сайх өдрийн мэндийг хүргэе. Оршлон хорвоод шинэ хүн болом мэдээлж олон олон хүнийг баярлуулсан онцгой энэ өдрийн мэндийг чамдаа хүргэж байна. Халуун сэтгэл хайрын балаар зүрхийг минь дүүргэж хан хорвоогийн жаргал бүхнийг надаараа төсөөлдөг. Хархан нүдэт үрийн заяага шүтэн дээдэлж хамаг бүхнээ л бидэндээ гэдэг чамаараа үргэлж бахархдаг шөө. Энэ хорвоод би чамтайгаа очирсандаа үнэхээр дэндүү жаргалтай байдаг. Дэндүү сайн хань, дэндүү сайн аав чамаараа үргэлж бахархаж явдаг шөө. Хандаа гизгааргүй хайртай юм шөө. Төрсөн өдрийн баярын мэндийг чамдаа хүргэж байна гэд Монгол улсын гавья чүжигчин дуучин Жавхлангийн дуулсан чи бидэн хоёр хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За хойло дуугаа сонсоод иргэд толбогдё. Та утсаа битгий залгаарай. За. Чи бидэн хоёрыг дэврэлтэн учирхаад чаур хургаж биш үргэж байсан. Чи бид хоёрыг дэврэлтэн учирхаад цас царцж биш хайж байсан. Тавчтач биш саруулсач байсаа Чи бид хоёрыг тэрэлдэн учирхаад Очлон уйтхарлаж биш тайлгаарч байсаа Чи бид хоёр хүнээд олж ханьсаа Цэцгэн дэвсгэрдээ Цэнгэлийн өргөөндөө жаргалтай хөрмөлсөө Чи бид хоёр хүнээд олж ханьсаа Чи бид хоёр хүслээд амж хайрсаа Цэхөндөр уулстай
сэжин сүлдний хэм орнд сүхтээрэнд андарна. Чи бидэн хоёрыг тэмрэлтэн учирхаа. Хайрлаж хайрлуулахад зүрх яаж тогтолдохыг хүн хүнээ дүүргэж бүтэн болдог гэдгийг чамаа солив мэдэрсэн. Энэ амьдрал би чамтайгаа учирсандаа үнэхээр дэндүү хүчралтай байдаг шүү. Сайн хань, сайн аав чамаараа үргэлж бахархаж явдаг шүү. Ханда төрсөдрийн баярын мэндийг хүргэе. Хязгааргүй хайртай юм шүү гэдэг. Хайртахан ууган баяр мөн хүү охин гурваас нь хамгаас хайртахан ариун болттой илгээсэн мэдчилгээг дөнгөж захурж дууслаа. Заргад толбогдъё байна уу? За тэгэхээр ойлгийн нэрэ бичлэг болон үлдэхийн энэ хүм хүчит танд хайртай хандаа болон сайхан үрдстэй хандаж хэлэхүүг байгаа болоо. За хайртай хандаа болон хоёр хүүхдтэй үүтэй хамгийн хайртай миний амьдрал шүү тавтай хайртай шүлжлээ. За тэгэлгүй хава та бүхний амьдралд энэ хорвогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Амьдрал нь аз жаргалаар дүүрэн ажил үйлсээр үргэлж бүтэмжтэй байхыг хүсэн гэрэй. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ баяраа сайхан тэмдэглээрэ та. За баярлалаа баяртай. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday, happy birthday.